Улсын хурлын дэд дарга их гүшүүдээ Монгол Улсын Сангаас 2019 оны 10 дугаар сарын 8-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн архив албаны хөтөлтийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурал 2020 оны 4-р сарын 17-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлгэд бэлтгүүлэхээр хуульчилсан байгаа оронд шилжүүлсэн билээ. Байнгын ороо хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлгэд бэлтгэх явцад анхны хэлэлцүүлгийн санал ороо шийдвэрлсэн зарчмын зөрүүлэлт санал нь бусад хуулийн заалттай зөрчилдсөн гэж үзсэн тул Монгол Улсын хурлын чуулганы хурлын дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-ын 5-р хэсэгт заасныг баримтлан нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт орох тухай, олон нийтийн араадаа дэлгэцийн тухай хуульд өөрчлөлт орох тухай, нотариатын тухай хуульд өөрчлөлт орох тухай, Монгол Улсын их хурлын чуулганы хурлын дэгийн тухай хуульд өөрчлөлт орох тухай, барилгын тухай хуульд нэмэлт орох тухай, хүн ам орон сууцны улсын тоологийн тухай хуульд өөрчлөлт орох тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт орох тухай хуулийн төслийг боловсруулж, хууль зүйн бага орооны 2020 оны 4-р сарын 21-ний өдрийн хурлаанаар хэлэлцүүллээ. Байнгын орооны хурлаанаар дээрх хуулийн төслийг анхны хэлэлцүүлгийг хийхэд гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гаргаагүй тул Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 16-р зүйлийн 16-гийн 3-р хэсэгт заасны дагуу анхны хэлэлцүүлгээр нь батлах саналыг хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь тэмцсэн болно. Хуулийн төсөл болон байнгын орооны санал төгнөлтийг та бүхэнд тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт тухай, олон нийтийн араадаа дэлгэцийн тухай хуульд өөрчлөлт тухай, нотариатын тухай хуульд өөрчлөлт тухай, Монгол Улсын их хурлын чуулганы хурлын дэгийн тухай хуульд өөрчлөлт тухай, барилгын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүн ам орон сууцны улсын тоологийн тухай хуульд өөрчлөлт тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлж баталж өгөхийг та бүхнээс хүсье. Яам хөтлөгч шин баярлалаа.